Үйлчлэлтийн бэлтгэл хангах ажлын хүрээнд хүнсгүдэй аж ахуйн хөнгөө хөтөлбөрийн яамнаас нөөцийн махны бэлтгэл ажлын явцын талаар мэдээлэл өглөө. Энэ жил 3% хүүтэй хөнгөлөлтөд зээл авч мах нөөцлөн борлуулах хүсэлтэй аж ахуйн нэгжүүд цөөрсөн нь үнийн хувьд өөрчлөлт үүсгэж мэдхээр байгааг онцоллоо. Нөөцийн мах бэлтгэхэд аж ахуйн нэгжүүдэд 130 тэрбум төгрөгийг 3% хүүтэй олохоор төлөвлөсөн хэдий ч мах бэлтгэх аж ахуйн нэгжүүд цөөн байгааг салбарын сайдын зүгээс онцлож байна. Одоогоор 4 аж ахуйн нэгжийн нөөцийн мах бэлтгэж эхэлжээ. Тухайлбал нөөцийн мах бэлтгэх аж ахуйн нэгжүүд цөөрсөн нь өнгөрсөн жил компаниуд алдан хүлээснээс жалтгаалж байна. Иймээс хүн сүдэй аж ахуйн яамны зүгээс цаашдаа нөөцийн мах бэлтгэхгүй нийслэл бэлтгэх ёстой гэсэн байр суурийг илэрхийлж байна. Нөөцийн мах бэлтгэхийн тулд энэ жил 130 тэрбум төгрөгийг одоо хөнгөлтэй зээл буюу 3% хүүтэй төлбөлсөн үүнээс дөнгөж 46 тэрбумыг 4 аж ахуйн нэгж ав зарцуулаад байна. Яагаад нөөцийн махыг ингэж одоо их бэлт аж ахуйн нэгжүүд бэлтэх сонирхолгүй байнгүй л өнгөрсөн жил аж ахуйн нэгжүүд нөөцийн мах бэлдээд үнийн ханшийн зөрүүнд ороод алдагд түлээсэ. Тийм учраас нөөцийн мах бэлтэх одоо эрсэлттэй учраа аж ахуйн нэгжүүд нэгд бэлтэхгүй байна. Банкнууд ч бас болгоомжтой хамтаж байна. Харьж. Ер нь цаашдаа бол хүн сүдэй аж хөнгөө үйлдвэрийн яам бол нөөцийн мах бэлтэх биш. Нийслэл өөрөө нөөцийн махыг бэлтэх ёстой. Яагаад гэвэл нийслэлд бүх сүлжээ агуулах нь байдаг. Ер нь хүн сүдэй аж хөнгөө үйлдвэрийн яам бол нөөцийн махтай одоо нослох биш. Үйлдвэрлэгчээ дэмжсэн ийм бодлогоор ажиллах ёстой гэдгийг хэлэх байна. Тэгвэл саяхны хүртэл шүлгийн вакцины ард ашиг сонирхлын зөрчил давхар явагдаж байгаа талаарх мэдээллүүд гарч ирсэн. Үүнд салбар яам малаа эрүүлжүүлэх хэрэгтэй учраас ирэх жил 43 тэрбумыг шүлгийн вакцин зарцуулахар төсөвт суулгасан гэх мэдээлэл өгч байна. Өнөөдрийн байдлаар нөөцөнд 6.5 сая тун шүлгийн вакцин хадгалаастай байна. Малын вакцин бол одоо хүнсний хангамж аюулгүй байдлын тухай 36 дахь тогтоол тав хүн гарсны мэдж байгаа. Энэ 4 жилийн хугацаанд 145 тэрбумыг малын вакцинд зориулсан байгаа. Ялангуяа 23 онд болвол 41 тэрбумыг малын вакцинд зарцуулна. Ийм учраас цаашдаа бол малын вакцины бол одоо хүрэлцээ хангамж санхүүжилт бол дээр бол ямар ч асуудал гарахгүй. Өнөөдрийн байдлаар ихэд 6.5 сая тон одоо шүлхийн вакцин нөөцөнд байна. Улс орны эдийн засгийг сэргээхэд уулуурхаан баялаг дээр түшиглэхээс гадна мах экспортлоход анхаархан чухал болж байна. Үүний тулд эрүүл бүс байгуулах нь нэн тэргүнд хийгдэх ажил гэдгийг ч онцлож байна. Учир нь улс орнууд мах экспортлохын тулд евро стандартыг мөрдөж эрүүл бүсийг боомт бүхий газруудаар байгуулдаг байна. Тийм учраас яам эрүүл бүсийг баруун бүсэд Өвс ховд Баяуулгын аймгийг оруулад байгуулах хойд талдаа Хөвсгөлийн 6 сум зүүн талдаа Халах гол сумыг эрүүл бүс болгохоор ажиллаж эхэлсэн гэдгийг онцллоо. Эрүүл бүс бий болсноор олон улсад өөрийн баялаг болсон махыг экспортод гаргах боломж бүрдэх юм. Одоогоор манай улсад Орос Албаны улс руу мах экспортлоход хориотой, бүгд найрамдах хятад ард улс руу гаргахдаа дулааны аргаар бэлтгэсэн махыг гаргаж байгаа юм.